Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензуургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бүлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутаг тагсаж яргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Рин даспа хүний газар хийсэж яхих хараад дил өрнөлөмс гардаг. Эх орны хөдлөө хийж байгаа одоо өвчүү хүн бас нэлсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 100 грамм авсан тийм. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгэд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинийч таних санжийн баярлого. 2 жил болоод ажилла өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөв? Сонгол монголч байхгүй болсон. Цэртэн ордгоо. Хэд вэ? Наадах чинь өсрөөл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан штэ. Манай улсын хүндэт авилах штэ явах газаргүй болсон. Энэ амьдтай цэвсэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ бид нар хизээч бизнес, хувийн бизнес, ажгүй ажил хийж байгаагүй юм. Орой мэнд үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензуургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор монголчуудын маань сайн таних дэлхийг тойроо аялсан монгол баатарч агамаа буюу Зол Баяр өргөд ирээд байгаа. Танд орой мэнд хүргье. За орой мэнд. За сайхан зусж гинөө та. Сайхан зусж, сайхан зусж гинөө. За таныг би Улаанбаатараас хол хөдөө зусж байгаа гэж сонссон. Тийм үү? Яг одоо л нөө нэг би амдэрлийнх нь дараагийн нэг шитруу орчод байж тансанд мөрөөдлүүдөө хийгээл бүтээгээл явцсан дараа. Тэгээ сайн нэг эрүүл мэндийн асуудлаас болоод юу ойлгосон бэ гэдгийг хамгийн чухал агаад байхгүй. Миний хувьд бол ягаад тэгэхээр яг одоо би амдэрх хэрэгтэй юм байна. Тэ одоо энэ хугацаа үндсэндээ аппаратнаас аппаратны хооронд 48 цаг ингээд одоо ологдож байна шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд би яаж амдэрх вэ гэж бодсон чинь хамгийн гол амдэрл Монгол гэр байгаад байхгүй. Тэгээд ерөөсөө Монгол тий. Ягаад тэгэхээр Монгол гэр цаанаалд нэг өөр одоо би бүх төрлийн байшин, бүх төрлийн хаус, бүх төрлийн апартамент, тэр юу дэлхийд байж болох бүх төрлийг нөтсөн ах. Тэгэд энэ дотроос би юу ойлгосон бэ гэхээр Монгол гэр гэдэг бол өөрөө хамгийн гоё юу юм байт юм байна. Орон сууц байт юм байна. Юу ч харьцуулахгүй. Тэгээд тэр нэг мэдрэмж нь одоо энэ галаа түлээд орой ингээд одын дор суух мэдрэмж л одоо хотын байшин төрсэн хүмүүст бол тайлбарлах арга байхгүй. Тэр их гэдэгт зөвхөн Монгол хүн л ойлгодог тийм. Монгол үгүй зөвхөн биш юм байна. Ердөө энэ галд уу суух юм гэрц суух мэдрэмж бол дэлхийн хүн болгонд ерөөсөө цаад байглаасаа нэг байдаг шүү. Гэтэ нөгөө нэг чадах уугүй юу боломжтой юу үгүй юу гэхэл зөндөө олон тийм л асуудлууд байгаа шүү. Одоо өнөөдөр бол жишээлбэл бид нар чи яг энэ нөгөө нэг өнөөдрийн систем одоо капитализм гэдэг системийг чинь болохгүй юм байна шүү гэж 50 60 оны үед ярьжсэн зүйл байгаа даа. Ягаад бол бүх ард иргэд нь ингээд юунд орч өрөнд орчт юм байна. Хөдөлж одоо амар тайван амьдарч чадах байлцдаг. Төлбөрийн юмд явчт юм байна гэдэг 50 60 оны үед ярьжсэн зүйлээ бид нар 80 он 90 онд орцсон байгаа. Монгол гэртээ яг хаахан зусж байгаа юм. Гэхдээ яг хөө тэгэл одоо нүүжлээ шүү дээ. Одоо урчидээр Сүхбаатарын талбай дээр Монгол гэр манай гэр зассан шүү дээ. Тэгсэн. Тийм. Тэгвэл нөгөө нэг одоо би аппаратанд орж байгаа юм чи нөгөө зүгээр нэг юм сарвч юун дотор ингээд ширээний арбит дотор суунад шүү дээ. Амар хүнд юу болж байгаа хачаал. Тэг гэрээ барьчаад гэхдээ тэр санаа яаж төрсөн гэхээр энэ бүх зохиолчд өөр өөр гэрээ барьвал ямаггүй. Тэ? Тэгэл хүмүүс нөгөө зохиолч дээр орж уулзаад хоёун маяг ярьцуудаг нэг юм оюуны баяр өдөр юм чи зүгээр нэг юм ширээний арбитны зохиолчтой хараа сууж явах биш. Тийм бүр хэмжээний Монгол хавар хаанч гэдэг номын баяраас болж болж байгаа байхгүй. Амаа тэгэхээр хоёлаа эхлээд яриагаа шууд ингээд таны өвчний талаар би асуух бас хэцүү. Яагад вэ хүний өвчин гэдэг бол хувийн нууц. Гэтэ би бас асуумаар байдаг. А ярилцлага шууд ингээд эхлэхээр бас бэлэг дэмбрэлгүй ч юм шиг санагдаад байдаг. Та юу гэж бодож байна? Би шууд асууад явах уу эсвэл хоёлаа арай өөр зүйлээс эхлэх үү? За юуч яг үндэ хэлэхэд тэгэл усан ногоол ясан байгаа шүү дээ. За тэгвэл хоёлаа шууд яриад явчихъя. Та аппаратанд орж байгаа гэсэн. Энэ бол бөөрний аппарат тийм үү? Аа. Бас манай зарим үзэгчид таныг ямар өвчнөр өвчснийг мэдтгүй мэн л да. Тэгэхээр би бол бөөрний дутагдал гэж сонссон. Үнэхээр тийм үү? Аа. Бөөр чинь одоо үндсэндээ энэ хоол унтнаас гарч байгаа бүх төр хор боцсыг нь буцаж гаргадаг тийм эргэтэн байд юм байна. Одоо л мэдчихэж тэрийг нь учрыг нь. Тэгээд ерөөхдөө маш болгоомжтой юу ахстай юм бэ? Манад бол бөөрийн өвчлөл маш өндөр байд юм бэ Монголд.
Тэгээ тэрний шалтгаан доороосоо даардаг, нуруугаа дааруулдаг. Одоо орчин үеийн хувцс нууц чинь бол нуруу бол маш их дааруулж байгаа шүү дээ. Одоо богино хурц хүмсч явж хахад. Тэгэл тиймэрхүү юм л одоо мэдчихэн да. Би таныг тэр халуун оронд явж байхдаа нөгөө хумхаа өвчин тусаж хөвцсөн шүү дээ, тий. Хоёр ч өвцсөн шүү дээ. Тий, тэрнээс болсон болов гэж би боддөө шүү дээ. Анхны онш нугасаа тэгж гарсан. Тэгж гарсан уу? Тий, яг л тэр нөгөө нэг идэгдэг шсэн дараа нөгөө юугаа гимтэйгээ явчихдаг. Одоо маш том сорив үлдээдэг ч юм уу, тий. Тэгээ тэр нь ингээд үндсэндээ сүлийн хэдэн жилд ингээд муутарч байгаа. Тэгтээ яг зүгээр тэр малери гэх юм бол дэлхийн хамгийн олон хүн өвчтөг өвчин байхгүй угаасаа бүр дэлхийн юу н хажууд нь бусад өвчнүүд бол юу гэж тоохоор тийм өвчтэй юу байхгүй. Тэгтэл тэр хоёр удаа бас тусаад хоёр удаа гараад ирсэн гэдэг чинь одоогийн энэ одоо байж н амьд байна гэдэг чинь амар том бэлгэшилт байгаа даа шүү дээ. Тэгээд одоо ингээд бүөрний аппаратанд ороод бас мэдээж би яалаа гэж ирүүл хүн шиг байхав тийм үү. А тэгэхээр та бол одоо бүөрөө солиулах хэвээр гэж би сонссон. Донорын асуудал байгаа гэж сонссон. Донор танд байдаг, бүр таны одоо хаалганы зарлалыг даа гэсэн хүн ч байгаа юм билээ. Гэтэл та яад энэ одоо энэ хаалгаа хийхээс татгалцаад байна? Үгүй яг татгалц яг саяхнаас бол би баг нэг 2-7 өдөр юмнаас л за зөвшөөрсөн шүү дээ. Үндсэндээ нэг донор хийя. Гэхдээ яг зөөр миний хувьд болохоор нэг юм асуудал байгаа юм уу? Одоо жишээл энэ Монгол одарчин гээд Амаа гээд энэ чинь тус бүрдийн төслүүд яваад байгаа шүү дээ нийгмийн чигээсэн тийм. Энэ бүх ажлууд ингээд явахын хүрээнд болохоор маш өсөр том хэмжээний ажил явагдсан байгаа байхгүй юу? Зөвхөн хүмүүсийн хана Амаа гээд ингээд явж байгаа гэж бодож байтал миний ард энэ олон хүмүүс салингаа одоо энэ Монгол одарчин ажилчин ингээд зөндөө олон айл гэр бүлүүд ингээд оролцож байгаа шүү дээ. Танд боо өгөөл тийм. Тэгжээч энэ монголчуудад энэ дэлхийн ертөнцийн тухайн мэдээллийг ингээд цуглуулж ирсэн тийм ажил байгаад байгаа. Гэтэл одоо ингээд дахиад мессежд орно. Дахиад энэ гэхээр дахиад том хэмжээний санхүүгийн асуудал гараад ирж байгаа байхгүй юу? 100-аас 200 сая төгрөг тий. А би болохоор ингээд ямар нэгэн байдлаар хандан мандуу тэгж бол хэмэргүй байна тий. Би бол өөрөө ингээд одоо шилсүүлийн аппаратаас сурч дэр ингээд намын өндөр бөглөөс орох хүмүүсийг хүлээж аваад гаруй сууж байгаа байхгүй юу? Ягд бол би өөрөө энийг битэн мөрөн. Тий. Би ингээд яг зөв юу гэж бодож байгаа гэхээр хүн ингээд нөө нэг хүнд өвдөхөр бас яг эхний хэсэгт бол нэг шоконд ордог юм байна. Ягд бол тийш одоо өмнөх байсан бүх юм утга учиргүй болоод явчих байгаа шүү дээ. Яг л хуцаа жоохон хуцаатай болчих жоо болохоор а одоо болохоор чи юу гэж бодож байгаа хэрэггүй яг надад юу хэрэгтэй вэ? Тэ юу чухал вэ? Тэрэн дэл хамгийн анхаарал хандуулах хэрэгтэй байна. А энэ бол аппарат бол зүгээр байдаг зүйл. Яаж ч аппарат 5-10 жилийн өмнө ихэд Монголд одоо энэ аппарат нь хөрөлцөхгүй учраас зөндөө олон хүмүүст л бурхан болсон ба шүү дээ. Тэ тэгэд өндөр бол аппарат нь байна бүх асуудал нь шийдэж байгаа маань 7 өнгө 3 удаа юунд орох хэрэгтэй байд юм байна. Тэ аппарат нь орох хэрэгтэй юм байна. За дараа нь жоохон би сонирн болд юм байна. А тэгтээ хамаагүй яаж ч нэг дараагийн 4 өдөр нь гараад ирж байна шүү дээ. Яг л өмнө нь бол ерөөс энэ вариант бол байхгүйсэн шүү дээ. Тэгэхээр тийм тэр талаас бодох юм бол энэ маш том одоо боломж байгаа даа. А тэгэхээр та бол одоо мессежд орохыг бол зөвшөөрсөн байх тийм. Зөвшөөрсөн байна. За ашгүй дээ. Би бас таныг зөвшөөрөөсэй гэж бодож исэн. Тэг бид ингэж бодож юм л та. Амаа бол мөрөөдлөө биелүүлсэн хүн гэж бодод байгаа юм. Та электро хөгжмийг үндэслэсэн Монголд. А дээрээс нь та дэлхийг тойрон аялье гэдэг мөрөөдлөө биелүүлсэн тийм үү? Аа. Тийм учраас одоо би тэнийг дахиад дараагийн мөрөөдлөө биелүүлэхин тул амьд явах хэрэгтэй гэж бодчих. Тийм. Амьд явахын тулд та мэс засалд орох хэрэгтэй. Энэ бол хамгийн эрүүл бөгөөд зөв сонголт тийм үү? А тэгэхээр хоёулаа мөрөөдлийн тухай ярилцъя л да. Ер нь ингээл хүмүүсийн зэн засуудаг тань соолон цэцгүүлж асуусан баг. Яах гэж явсан? За юу учирсан? Хамгийн мундаг орно нь юу байсан? Би бол тэгж асуумааргүй. Та энэ аяллаас юу олсон юм? Аа. Бас юу алдсан юм? За энэ үндсэндээ анхнаасаа төлөвлөсөн байсан зүйл нь бол энэ хөгжлийн нууцыг л олох л байсан шүү дээ. Ярда. Яг 2005 онд гарахтаа. За би энэ хөгжил гэж юу яриад байна аа. Өнөө чи 15 жил хямр одоо 90 оноос хямрсан үеийг бодох юм бол 90 оны дунд үеийнхээ бүр талханд очлоо гэдэг нэг юм хэцүү үе муу болоо тээ. Тэгээ 10 хэдэн жил ингэж хямр 15 жил хямрсан байсан болохоор 2005 онд би гарахтаа энэ учрын нолыг гэж гарсан байхгүй. Яавал бид нэр ингээд буцаад энгийн энд арах уу. Яг л одоогийн систем болохгүй байгаа шүү. Бид нэр одоо 6 сонгууль үтсэн. 6 сонгуулийн хугацаанд Монгол бол дордсон үхээс нэг сайжирсан юм бол байхгүй байгаа байх. Тэгэхээр энэ нь юунд өчиртэй байсан бэ гэдгийг нь олохын тулд явж авах хугацаанд л ерөөсөө энэ бүх ертөнцийн олсон уу тэгээ? Олсон олсон. За тэр нь юу байсан? Яг бид нар нөө нэг за ингээд ярих юм бол одоо хүн төрлөختөн бол ингээд яг л өөр өөрийнх нь жамаараа ингээд хөгжөөл явж байгаа тий хааны газар шин соёл өрн шин шашин шин үзэл бодол ингээд гараад дэлгэрэл дараа нь бахгүй бол дараагийнх нь гараад ингээд явж ээлжж байгаа. Тэрний нэг цэцэрэг нь болохоор манай энэ Монгол соёл өрн шил дэлхийд ингээд өргөө тий дахин одоо дахин цаас газар үнцөө хөөл цаасан мөнгө ингээд амар олон зүйлүүдийг
хөндөрлөхт нөгөөд тэгээд нэг хэсэг унтарсан байгаа хэрэггүй. Тэгээд тэр унтарсан шалтгааныг нь би олоод дээрэс нь бид нэр яавал дахиад буцаад нэгдүгээр ус болох вэ гэдгийг асуух хэрэггүй. Одоо бид нар чинь зүгээр нөгөө тэр ус ингэж хэлээ тэгмээр байна гэж явах биш. Бид нэр ерөөсөө яг одоогийн байгаад байгаа асуудлуудаа шийдэл шууд нэгдүгээр ус юм л дэлхийн угаас Монгол дэлхийн нэгдүгээр ус шүү дээ. Байгалаараач тэр өвөл зүүн хавар намар тэгээ дээрэс нь байгалийн бүх үзэсгэлэнгүүд нэг улс дотор нэг улсын бид нар одоо хааны газар руу хил мэлэр гарахгүй гарал нэг мэтгэд говьд явж нэг мэтгэд ууланд доор явж нэг мэтгэд ой модонд явж хээр тал явж гээд энэ бүх юма бид нар өөрсдөө харж ойлгочих юм бол бидний бусад энэ одоо бид нар сурчлаад байгаа илүү дотоо жижиг сажиг юм бол нэг тийм чухал биш байгаа даах. Тэгээ тэрийг л одоо хүмүүс ойлгуулах гэдэг одоо би ном бичээд ингээд хүмүүс сурах гэж суудаг. Хүмүүс тэгээ ойлгож байна. За яг хөө ерөнхийдөө саяны номын баяр дээр бол яаж ч бас Монголын бол одоогийн цаг үеийн хамгийн одоо шилдэг номуудын нэг бол ялцчих мөн болсон гэдэг бол би одоо эргэлзээг болцсон. Ягаад гэвэл яг сая номын баяр дээр ингээд айл гэр бүлүү тэмээ өнөр бүр гадаад мадаад хүүхдүүдтэй гэдэг яг өөрөөсөө авч унших гээд тэгээд уншчаад явуулчихдаг гинэ. Тэгэхээр ингээд тэр талаасаа ч юм уу ажил бол яг явж лээ л гэж бодож байгаа. Гэхдээ нэг нөгөө нэг оюуны өөрсдөнд оруулаханд бол маш удаан хугацааны ажил явагддаг. Ягаад бол сая ингээд бид нар чинь гадны байж болох бүх мэдээлэл бидний тархир ингэж чөлөөтэй нэвтэрдэг тийм сувхт олчлаа шүү дээ. Одоо Facebook, Facebook гэл тий. А гэтэл энэний дотор би болохоор юу гэдэг байх хэрэг Монголын сэтгэлгээг бас хамгаалж үлдэх хэрэгтэй юм аа. Одоо бид нэ залуучууд ингээл интернетээр ном сонирхтоо дандаа гадны зохиолчийн, гадны үлгэр, гадны онол, гадны юу гэдэг боловч тэр хүмүүс ч нөө тэр хүний ертөнцийн өрөөс тэгээд бичээд байгаа юм гэдгийг манайга ялах салахгүй байгаа даах. Тэгэл өө зөвхөн тэднийх нь л зөв л гэдэг. Гэтэл Монгол хүнд бол Монгол хүний л юм өөр зүг байгаа шүү дээ. Яг Монгол хүн дэ зүв. Тэгээ тэрийг нь би ингээд авч үлдэхийн тулд ингээд бас тэмцээд байгаа хэрэг. Тэгээ залуучуудыг энэ аялах хэрэгтэй юм байна. Тэмдэл бичиж юм үлдээх хэрэгтэй юм байна. Ягд бол өнөөдрийг бидний бодож байгаа бол энэ ирээдүйд бол энэ төв шүү дээ. Тэгээ тэр ажлуудыг бас давхар ингээд хүмүүст хүргээ. Тэгээ хамгийн гол нь нэг энэ Монгол бадарчин гэдэг ажил хэрвээс хэрэгжих юм бол одоо энэ нийгэмд угаасаа начиг юм залуучууд бас байдаг л байхгүй ингээд залуугаас энэ эд хогшил машны хоосон чанар нь ойлгоцсон. Нэг тэрний төлөө явах бол сонирн биш. Тэрний төлөө нэр хүндээ унгааж бол огт болохгүй тэр бол байх ёстой гэхдээ нэг чухал бол зүйл биш ээ гэдгийг ойлгосон хүмүүс бол дараагийн нэг өөр юм хайгаад байгаа байхгүй. А тэгэхээр чи бас хоосон чанарыг ойлгосон байх тийм үү? Яг хоосон чанарыг ойлгосон яг хоосон чанарыг ойлгосон гэхээсээ илүү зөвөр нүг эд хогшил гэдэг байгаа зүйл ба шүү дээ. Одоо энэ бүх юм бол эцсийн дүндээ энэ бол хоосон юм байна уу? Тэ энэтэй байсан байгааг зарчмын үед бол нэг ялгаа. Энэ хэрэггүй юм байна. Яг хэрэгтэй хэрэггүй гэж хэлж болохгүй хэрэгтэй. А гэхдээ нүг энэ бол нэг тийм хамгийн том чухал зүйл бол биш байгаа байхгүй. Тэгээ одоо юу гэдэг 90 оноос чи бид нар чинь нэг хэсэг одоо энэ мөнгөнд маш их ач холбогдлоо шүү дээ тий? Тэгсэн. Тэгээ тэр бол биш юм байна гэдэг л. Тэгтээ яг би болохоо нөө арай жоохон нийгмээсээ төрүүлж яваад байгаа болохоор би тэрийг ойлгочиход байгаа. Аха. Тэгэхээр за эд хөгшил нэг чухал биш тийм үү? Тэгэхээр яг юу чухал байсан бэ? Яг зөвхөн бидний тэр одоо ном юунд дэр чинь болохоор эсвэл үед нэрээ санаа дуусгах гэж байгаа юм. Энэ бол ерөөсөө л тэгсэн л амьдрсан тооцно гэж байгаа юм. Тэгээ эсүүд нэрээ сайнаар дуусгах юм хийх юм бол дараагийн үеуд чинь ингээд тэ тэр сайн нэрээр амжирх юм байшгүй гэдэг тийм юм чинь бол одоо л яваад байгаа байхгүй. А тэгэхээр сэт огшил мөчлөгийг бол 3 үеэс цааш бол угаасаа өвлөгддөгөө дээрээс нь 3 үеэс цаашаа хараал болдог. 3 дахь үеэс цааш нөгөө тэр үр нөгөө юу яхаа тэр нөгөө нэг амжирч чадваргүй болчихдог гэж байгаа байхгүй. Билим дөрөсчүүл тийм учраас хүүхдүүдээ багаас нь ингээд яг амжирл үзүүлж ингээд үсгэж явах хэвээр Монгол ах хүчээс нэг өөр юу яваад байна шүү дээ. Ингээд олон чи бол маш олон нийгмийн байгууламжийг үтсэн баг тийм үү. За одоо дайнтай газар очсон, дарангуултай газар очсон. За тийм банк засаглуудыг үтсэн. Бүгдийг ингээд үтсэн. Засаглуудыг үтсэн тийм. Энэ дотроос хамгийн одоо Монгол хүмүүс тохирохоор нь юм уу тийм бидний амьдралд өнөөдөр хөрсөн дээр буух тогтолцоо нь ямар тогтолцоо санагдчихсан бэ? За яг өнөөдөр ингээд би ингэж бодоод байгаа одоо яг сүүлийн хэдэн жил бид нэг ингээд гадны шинэ ертөнцийн мэдээллийн дунд ингээд бас нэлээд төөрж явсан. Гэхдээ одоо монголчууд бид нэр ердөө дэлхийн ертөнцийн тухай ойлголтоо жоох өөрчлөх хэрэгтэй болчих жоох. Ягаад гэвэл энэ бүх соёл иргэншлүүд бол биднээс хойно бий болсон сүүлийн үеийн л одоо өөр өөр айлууд гэсэн үг шүү дээ. Шинэ айлууд те. Тэр айл болгоно л нэг өөр систем зохиож үүсгэхэл өөрөөр ингээд улс орн авч авахгүй л үзэж дээ. Гэтэл бид нэр энэ олон мянган жил орсон тогтносон бидний өөрсдийн нэг тогтолцоонд байгаад байгаа шүү дээ. Тэр тогтолцоо л ерөөс хамгийн төгс юм байна уу? Тэр тогтолцоо л ерөөс хэрэгжих юм бол бид нэр ямар ч асуудалгүй нэгдүгээр ус болоод гараад ирэх юм байна. Гэдэг л одоо бид нэр одоо арчлан капитализм гэдэг энэ системийг яг зүгээр түүхэн талаас авч үзсэн гууд
За хүн төрөлхтөн чинь ингээд омгийн захирагчийн систем байсан, дараа нь хаан засаг байсан, дараа нь ван засаг байсан, дараа нь феодалын нийгэм болсон. За феодалын нийгэм болоо байжсэн чинь тэр чинь нөгөө нефт үйлдвэржилт бий болоод тэр Европт чинь хөрөнгөнгүүд гарч исэн. Тэг хөрөнгөнгүүд чинь өрх мэдэлтэй болмоор байтал нөгөө феодал чинь эрх өгөхгүй болгонгууд тэд нэр юм бослог хувьсгал гаргаад тэгээд юм арчлан гэдэг юм капитализм гэдэг юм гаргасан. Одоо бид нэр аваатайгаа хэрэглээд байгаа систем чинь арчлан систем байгаад байгаа хэрэг. Өөрөөр хэлбэл энэ нэг мөнгөтэй бол мөнгөтэй хүн сонгогдох хэрэгтэй. Одоо энэ чинь арчлан капитализм л гол юм шүү дээ, тий. За тэгээд арчлан капитализм бол Европт бод нэг 100 гаруй жил болсон юм уу гүмүү? Бас явсан байгаа. Одоо манайх шиг юм систем явсан байна шүү дээ. Тэгээд энэ явж байгаа сүулдэ ингээд нэг ард иргэд нь бослого зарлаад, эсэргүүц зарлаад, яг гэвэл нийгмийн ажилтан одоо энэ хүмүүсийн цалин амар бага, эсвэл бараг цалин өгөхгүй ч юм уу, тий. Тэсийн ирнэ. Баялаг тэгш хуваарлал. Тэгш бус хуваарлагдал юм уу, тий. Тэгээд энэ байдлаас болох хувьсгал гасаар хагаад дараа нь Орсын вант улсад коммунизмын хувьсгал Улаанбаатар хийсэн байгаа. Тэ? Тэгэхээр ингээд Улаанбаатарын хувьсгалаас хойш энэ Улаанбаатарын байгуулсан зүйлд холбоод уусчин болохоор дэлхийн бүх улс орнуудын энэ соёл иргэншилт нөлөөлцсөн байгаа даа. Өөрөөр хэлбэл улс гэдэг бол яасан ард иргэдэд анхаарах хэрэгтэй юм байна. А гэтэл тэр нүг дайны өмнөх үеийн 20 30 сая хүн хилмигцэн ингээл ингэж эн чинь бол иргэний дан штэ. Тэ? Тэр бол биднэрт бол монгол хүн биднэр юу гэж тэрийг ойлгох хэрэгтэй гэхээр за Орсын ван засаг л бол нэг 700 800 жил орсон тогтноод тэгээд нөхөд тэгэд холбооны улсын засаглал явсан юм байна. Зөвлөлт. Тэгэ зөвлөлт холбоот ус 70 жил ингээд оршин тогтноод дараа нь буцаж задраад тэгэ одоо Орсын вант улс гэж тэгэ Путин бол одоо ерөнхийлөг шиж хэлэхээр ямар ч арга байхгүй. Энэ бол вант шууд засаглал болчихоо. Тэгэхээр Орсын ингээд вант улс бичигдсэн байна гэдэг ингээд түүгээ цаашаа ингээд бичээд яваад байх юм ята байхгүй. Тэгэхээр арчилсан энэ либералист үзэл бол манай Монголд бол тохирохгүй юм гэж та бодож байна уу? Уу яг тохирохгүй шин угаасаа нэгт энэ нэгт энэ нүг систем арчилсан капиталист систем бол Монголд тохирохгүй. Хоёрт энэ нүг програм нь өөрөө бас гинтэлтэй програмтай байхгүй. Өөрөөр хэлбэл энэ арчилсан капитализм хамгийн төгс програм биш ээ гэж тэр нүг тайлбар сайхан бэлэн байгаад байгаа болохоос биш. Энэ өөрөө маш олон тийм дотроо юм одоо энэ үйл дотроо өнцөө хөвөлн ч юм уу юу ч юм маш олон юм гаж үзэгдлүүд амирх олонтой байхгүй. Тэгэд яг зүгээр монголчууд бид нар ч юм болох 812 жилийн өмнө олон овог аймаг устнууд байжгаад ураг нутгаа нэгтгээд монгол үндэстэн гэдэг одоо энэ том нутгатай ингээд юм ус болсон шүү дээ. Тэгээ энэ улс дотор болохоор бид нар одоогийн арсын системийг авцсан чинь арсын капиталист систем болохоор ерөөс амиа бодороо гэдэл цорын ганц л одоо хууль үйлчлэл систем байхгүй. Ерөөсөө л өөргөө л бодох. Тэгээ бид нэг 30 жилийн дотор тэр нэг амиа бодороо гэдэг систем манай монголчууд монголын нийгмийг ямар амир эвдэлсэн байна. Тэ монголын байгалыг ямар амир эвдэлсэн байна. Тэр энэ програм угаасаа манад хортоо дээсэн болохгүй. Яг л төрийн эрх мэдлийг одоо энэ мөнгө тараахаар ч юм уу эсвэл үндсэндээ мөнгөний төлөмчтэй бол бүх юм хийж болж байгаа хэрэг. Тэгэхээр мөнгөний төлөмчтэй төрийн тамгыг атгадаг систем Монголд бол ямар ч тохиолбол болохгүй. Яг л тэр мөнгө чинь өөрөө атгадаг бол яг гадны хүн. Тэгэхээр чин тэр мөнгө датагдчихж байгаа төр байж ерөөс усан дээр аялдаж байгаа. Амиг болдог зөвхөн мөнгөний төлөө үхэлддэг энийг ч одоо монголчуудын тархинд бол сүүлийн 20 хэдэн жил бол хангалттай сайхан тарьж өглөө л дөө. Уу яг зөвхөн монголчууд их шээ. Гэхдээ зүгээр хоёлаа Монголд л ярил л да. Дэлхийд ер мэдээ. Надад болохоор тий яаж тий надад яаж харагдаад байгаа гэхээр энэ тогтолцоо ерөөхдөө 50-60 оноос хойш хэлсэн байгаа байхгүй. Одоо Африк, Латин Америкуд яг л манайх шиг одоо 90 он шиг юм хурцл гарсан байгаа байхгүй. Залуучууд нь бас за одоо бид нөр өөрсдөө усаа байгуулна. Тэгээ одоо ингээд ботход 24 5-та жоохон хүүхдүүд төрийн тамга, сайдын тамга атгаад явж ирсэн гэж бодохоор одоо би одоо өнөөдөр ингээд харахад бол амжилттай байгаа байхгүй. 90 онд бол тийм амжилттай цаг үеийг бид нар туулсан байна шүү. Тэгээ дээрэс нь энэ бүхдэд бүтцтэй ийм том ус үйжсэн ус өнөөдөр хоолоч хангаж чадахгүй гаднаас авч болдог болсон гэдэг. Тэгээ ботход бас бүр харамстай байгаа хэрэг. Одоо ингээ би сая 2005 онд яваад 2000 одоо өнөөдөр ингээл би хотоор ингээл алхаал явж лээ л да. Тэгэл харахад аимштай ингээд хот. Аимштай болгсон ба штэ. Тэгээ бүх юм их хашсан байна. Бүх тоглоомын талбай, бүх төр бүгдэн дээр нь газар бизнес орсон байгаа хэрэг. Тэгээд эн чинь нөгөө нэг арсан капиталист тогтолцоо чинь ерөнхийдөө төр улс нь голцоо бизнесийн салбарын дамгаалаад орчдөг л тийм тогтолцоолч яг өөрөөр одоо өнөөдөр энэ төр чинь хэдэн хичнээн хөвөн секретнүүд байна, хичнээн хөвөн судлаач энэ чинь нөгөө нэг бүх юм чинь судалгаатай явж байгаа шүү дээ. Тийм хүмүүс байхгүй зөвөр ингээд эмоцоор ч юм уу ингээд олон нийт арчилсан гэдэг нэрээр явчихж байгаа хэрэг. Тэгэхээр бид нар нөгөө нэг капитализмыг бид нар алгасан гэдэг нөгөө нэг бид нар социализм руу орчоод тэгээд социализм чинь болохоор энэ капитализм системийг эсэргүүцээд энэ болохгүй юм байна. Энэ бол ерөөсө шулт юм байна гэдэг эсэргүүцсэн учраас социализм болоод цаашаа ингээд бид нэр хүн төрөлхтөндөө цогөл явж исэн байгаа хэрэг. Гэтэл бид нэр тэрнээсээ ухраад
одоо нөгөө нэг социализмээс буцаад арслан капитализм л өөрөө Европын 18-р зууны үеийг бид нэг орчиж байгаа хэрэг. Тэгэл 18-р зууны үе Европ бол үндсэндээ яг л ийм л байсан. Тэгээ цөөхөн хэдэн хүмүүс бүх юм ингээд атгцсан. Тэгсэн нэг тооны төлөө явуулдаг байгаа арт хүмүүс ингээд үсч зовоод байхад тэрийг өрөөсөө авчилцгүй. Тэгээ дандаа нэг юм ердөө нэг угаасаа нөгөө нэг буруу хүн гаргадаг систем чинь өөр тэр системийн алдаа ярина гэхээс хүн дээр нь бол ямар ч арга байхгүй. Яг бол тэр системийн гаргаж байгаа хүмүүс нь л угаасаа тийм болчихж байгаа. Амаагийнхаар бол одоо яасан дээр вэ? Яг би болохоор одоо энэ нэг Facebook дээр хамаа хувьсгал гэдэг нэг юм хийгээд байгаа л да. Тэр нь яаж вэ гэхээр бид нар бол 21 онд бол ингээд зөвхөн тусгал хийсэн. Тэ за тэр бол дайсан манай маань нутгад байсан учраас арахгүй. За 90 онд бол за тэр бол яалтч хувьсгал бас мөн байсан л да. Ягагдвал зөвлөлтөө одоо салах. Энэ тогтолцоог солив. Тэ зөвлөлтөө бол одоо тэр үед бол салахаас өөр арга байхгүй. Ягагдвал зөвлөлт гэдэг чинь нэг бас нэг бодлын сядрагатай ус байсан шүү дээ. Олон үндэсний тэгэл нэг нь гарч ирэх нэг өөр бодлоготой тий. Одоо Монголд бол монгол хүн гарч ирээд байгаа учраас яаж хазаас нэгт гэж хазаадгүй шүү дээ. Нэг үндсэндээ нэг хэдийн юм араа л явж байгаа шүү дээ. А тэнд чинь гүрч хүн гараад ирвэл нэг өөр, Украин хүн гараад ирвэл нэг өөр. Тэгэхээр чи 90 онд бид нар бол тэр салсан нь бол бас их зүв байсан байгаа тох. Ягаад гэвэл нөгөөтөөрөөс гадны зэвсэг өчнийг яг тэр үед гаргахаас өөр арга байхгүй. Ягаад гэвэл тэр ус зөвлөлт холбоод ус чи хоёр удаа бүр төр эргэлт гарсан ба штэ. Тэ танк хуйхтаа нөгөө Москвага буудлын тий. Тэгэхээр чи тийм усын зэвсэг өчнийг манай усанд дайж болохгүй болчих жоо байхгүй. Тэгэхээр яг зөв үедээ ч оруулсан, зөв үедээ ч гаргасан. 90 оны хувьсгал зүв байсан. За одоо болохоор бид нэр би одоо Монголд ингээд нийт 4 удаа ирсэн, 5 удаа ирсэн байгаа байхгүй. Энэ аян замын хугацаагаараа дундуура би ингээд Монголоор ороод гарч байгаа штэ. Тэгээ юу анзаарсан гэхээр ингээд хүмүүс маш их бохим бохимдсан. Тэгээ ерөөсөө ингээд одоо шил би ингээд дандаа замын унаа даагдаж явна. Тэгэл хүмүүстэй яхаар ерөөсөө ингээд хувьсгал гаргаад одоо тэ энэ олигарх үдэг унгах. Ерөөсөө амнаас нь гарч байгаа юм тийм л юм болчиход байгаа юм. Тэгээ одоо тэр байдал нь бол бүөр ингээд хурцдаж байгаа. Тэгээ би болохоор олон судлаач, нийгэм судлаач хүний хувьд би ч нөө нэг би зөвхөн Монголоо гэж хараад байгаа биш. Монгол бол миний одоо энэ дэлхийн улс орнуудын олон орнуудын нэг нь 100 гаруй орнуудын нэг нь ахгүй юу. Тэгээ би тэгж хараад байгаа шүү. За энэ Монголд бол одоо юу болоод байгаа гэхээр нийгмийн бухимд болж байна. Тэгээ энийг бол санаатайгаар ингэж өдөр хатгалыг бол Facebook, Facebook дээр тохмол хийж байгаа. Өдөрт орол 5-6 одоо нэг нэрн тодорхойгүй хүмүүс орж ирэл одоо өндөс ухсаагаар нь шашин шүтлгээр нь ч юм уу эсвэл түүх мөөхөөр нь хотлоо гоолж хүмүүсийг хангалах гэдэг нь шүү. За энэ бол яг мэдээллийн дайны үед яг бол манайх угаасаа бамбаа байхгүй болсон. Хуучин бол бид нар бамбаатай бүх мэдээлэл шүүж оруулдаг байсан бол мэдээллийн дайны өнөө цагт бид нар бол зөвөр ингээд зогсолтгүй юм бүтэлж байгаа хэрэг. Тэгээ ийм дайны үед энийг яаж гарах, хамгаалж гарах вэ гэдэг асуудлыг бид нар одоо эхлээд шийдэж ийж дараагийн асуудлаар ярихгүй бол өнөөдөр бол бид нар нийт ард иргэдэнд бүгд өөр сэтгэдэг. Тэ одоо хүмүүс амын ихэнх нь бараг солонгос шиг болсон ч юм уу. Одоо ингээд ийм байдалтай болчихсон шүү дээ. Тийм бага. За. Тэгэхээр яах вэ? Тэгэл би бол хувьдаа ингэж бодож байгаа. Одоо манай түүх бол олон мянган жилийн түүх. Зөвхөн үндэсний түүх гэхэл нэг 812 жил болж шүү дээ. Тэ тэгэхэд бид нэр хүн гэд Монгол өөрөө Монгол хүн гэж л агаал юм бол энэ чинь 2200 жил зөв бичсэн түүхээр бичээгүйгээр модон шинж балгайг бол манай хаадын хүүхдгэл явж байгаа шүү дээ. Энэ бүх хугацаагаар энэ явж байхад бид нэр юу ойлгосон бэ гэхээр ийм одоо ойлгомжгүй ийм цаг үе болчихлоо шүү дээ. Өнөөдөр ингээд үндсэндээ сонгуул гэдэг хутлаа болчихлоо. Дээрээс нь гадны машин манай хүн амын сонгуул болон бүх мэдээллүүдийг зөв цуглуулж авч удаг тийм системтэй болгоо ичлээ. Тэгээ одоо бид нэр энэ хар машин бол би бол эн чинь бол мэдээллийн хамгийн том юу шүү дээ. Тэ тэр мэдээллийн гадны матглаа гэх юм бол хаана яаж бид нэг өдөрж болох вэ гэдэг мэддэг болчихж байгаа юм гадны хүн бол. Тэгэхээр харин яах вэ? Энээс гарахын тулд амаа юу гэж бодож байгаа юм? За би бол надад нэг юм бодол байгаа. Үндсэндээ өнөөдөр манай бид нар бол бүх амьдралаараа хамгийн сайн байгаа боловч манай мэрэгжлийн боловсон хүчин төр төрөөс байхгүй. Яруусо байхгүй. Ягд бол одоо энэ сүүлийн 96 оноос хойш Монголд бол дандаа намын системээр юм уу, танил нөө тал юм уу, дэмжигч, нөө нэг санхүүжүүлэгч, юу гэжтэй лобби гэж те, лобби гэж бол хэл ахуул гэсэн шүү дээ. Тэгээ тийм үгийг манайх хуртлаа мод болгоод хэрэгжүүлсэн байгаа хэрэг 90 онд. Тэгээд ингээд энэ бүлэг гарч иж те, энэ бүлэг гарч иж мэрэгжлийн хүмүүстээ ажиллаа өгч иж Монгол ус зөвөр эхний ээлж нүлнэрээ бас тийм л яваад байгаа. Тэгээ тэрхийн арга нь юу вэ гэхээр одоо ингээд юм аим том хэмжээний өөрчлөлт мөрчлөө бид нэр хийгээд яах. Одоо чи маш их зардал гарна. Дээрээс нь олон нийтийн ингээд нөө нэг санаа бодолч амар хэцүү үдэ шүү. Арслан нийгмийн олон нийтийн санаа бодол нь болохоор бүгд яг манай одоо 76 гэх шиг болчтой байх. Бүгд өөр бодолтой. Тэгээ бүгд өөргөө л зүг гэж бодно те. Нэг нь ингээд энэ бодол нь зөв, энэ бодол нь ингээд ерөөсөө нөө нэг юмд орохгүй. Тэгээ арслан нийгэм болох нь нийгмийг ингээд задлаад одоо бид нар бол сүргийн амтд байлаа гэхэд сүргийн биш болгоо хийчихэж байгаа юм бол Тэгэд миний бодлоор одоо юм байгаа. Жишээлбэл тэр цаг үед бид нэр их уралдаа зарладаг байсан. Бүх одоо хэцүү цаг үед л ерөөсөө их уралдаа зарлцдаг байсан. Тэрг бол бидний зарлцж болж байгаа юм. За тэрний ажил нөхөө захны хэлж бид нар бол соёлын амьрхт байна.
Одоо Монгол үндэстэн бид нар оршин тогтны хамгийн гол чухал зүйл нь юу гэхээр соёлын ам байхгүй болчиход байгаа. Соёлын ам байхгүй болсноос болоод манай залуу үе өнөөдөр яаж сэтгэх, юу бодох ёстой тэр мөр мэдээл бүх юм алдагдчихсан. Одоо өнөөдөр зайсан хавцаа бол ерөөхдөө ихэнх хүмүүс англиар яриад явж байна шүү дээ. Тэ? Юуны Монголоор ярьж чаддгүй хүмүүс их олон болсон. Тийм, тийм. Тэгэхээр чи энэ үнэ хэлээр ч амлахаа болсон. Тийм, энэ соёлын бодлого бид нар алдаад байна. Ягд бол соёлын ам байхгүй юм. Гэтэл соёлын амыг өнөөдөр зөвөр нь бусад ямуутай ингээд ууж ингээд нийлүүлээд ингээд юу болчихж байгаа хэвгүй. Байхгүй болчихж байгаа. Болгоцсон. Тийм, бодлого байхгүй болчихж байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь тэр албыг хариус одоо юугүй чадваргүй үнэн хариуцуулчих юм бол манай бүх салбарууд тийм болчихж байгаа хэвгүй. За тэгэхээр эхний ээлж соёлын амын Монголын өрдөө соёл нийгмийн соёлын төлөө ажилласан одоо ахмад хүмүүс байгаа шүү дээ. Монголд бол маш том том гавьяатай, маш том том нэртэй соёлын гэрэлтэнчнэр байгаа тий. Тэр хүмүүсийг уулзаад хэлгээд тэр хүмүүс дотроос 9 өнөө бүдэрэ сонгочихжээ. Одоо өөрөөр хэл тэр салбарын хүмүүс дотроос сууж байгаа 9 өнөө гаргачих л да. Тэр хаа хамаагүй тэр огт танихгүй тэр аль нэг нутгийн хүн танихгүй хүний төлөө саналаа өгдөг энэ систем чи өөрөө үлгэрийн систем гэдэг бид нар ойлгочихлоо шүү дээ. Тэгснээс яг мэрэгжлийн албауд мэрэгжлийн салбар дотроо мэрэгжлийн хүмүүсээ сонгочихё. Тий? Одоо жишээлбэл соёлын салбарын бүх хүмүүс сугал суугаад 9 хүнээ сонгочих юм бол энэ 9 хүн бидний бүгднийг мэддэг 9 хүн учраас энэ 9 хүмүүс чи биднэрт бол за бүгд ингээ одоо жоохон сайн бол ачлыг үзлээ, социализмыг үзлээ. Бид нар ардын засаглалын 97 дахь жил дээр явж байгаа шүү дээ одоо. Тэгээ энэ бүх түүх нь анх удаа юм ардын засаг тогтоож байгаа. Гэтэл ардын засаг яагаад болохгүй болж байгаа түүх нь одоо үндсэндээ яг одоо энэ үйл явдал болоод байгаа байхгүй. Тэгэд энэ үйл явдал одоо энэ жохон ингээд цаашаа явгонгод л одоо Украин шиг болно. Тэгээ тэр нь яагаад Украин шиг болно гэхээр энэ нүг эн чинь өөр нэг төрлийн нийгмийн өвчин байхгүй. Тэ нэг одоо нийгэм өснөрөө байж болно өөр хүн болох өөр өссөн юм а систем хийж болно гэдэг энэ систем чинь өөрө төр улс орны задраагаад бутраагаад тэгээд гадны колон болгодог юм болж байгаа. Одоо жишээлбэл манай энэ одоогийн арсан манай капитализмын дараагийн жоохон ойрын үед Украин болно гэдэг чинь яаж нэхэхээр маш олон юм баатрууд гараад ирнэ. Тэ? Одоо ийм босогч, тийм юуны юу, ийм энэ эрчлөөний юу гэдэг. Украин шиг болно биш, Украин шиг болгоно, тийм үү? Тэ, яг болгоно л да. Болгоно. Яг бол цаанаас нь хүн өдөртөж байгаа учраас. Тэ. Тэгэхдээ яг бидний хувьд болохоор болно гэж хэлж байгаа шалтгаан нь юу гэхээр Монгол өөрөө газар зүйн байдлаар их гоё газар байдаг гэхгүй юу? Ердөө энэ одоогийн дэлхийн, тийм. Манай өвөг дээдс ягаад энэ дундад улсыг хүлээн хаан бүтээгээд Орос улбаны улсыг ягаад батхан бүтээсэн бэ гэж тэр түүхийг бодохоор яалтчгүй энэ цаг үед зайчсан Монгол бол дэлхийн хамгийн аюулгүй тайван улс. Бүр энэ тал дээр бол би бол одоо өнөөдөр Улаанбаатар хотод ч гэвэл тэр буудалцаа ямар нэгэн тийм бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм дэлхийд манах шиг ийм тайван улс магадгүй нэг хэдхэн байдаг байх. Нэг хоёр юм уурвч байдаг юм уу? Ийм тайван улс байдгүй гэж амаа хэллээ. Өмнө нь ерөнхий сайд болсон Бэм Сурангой нэг хэлчихсэн. Монгол улс газар зүйн хувьд газар зүйн хувьд маш ашигтай байрлалд байдаг. Хоёр талдаа хоёр том их гүрнээр хамгаалалцсан тий. А тэр дотроо ингээд тойроод Монгол үндэстнүүдээрээ хамгаалдаг. Буфер тий. Тэгэд энэ хоёр одоо энэ дундад улс Орос холбооны улс бол хоёулаа холбооны улс. Тэгээ энэ холбооны улс дотор Монгол үндэстэн бол бас маш том үүрэг гүйцэтгэдэг. Том дээгүр байдаг байгаад байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл өнөөдөр яг манай бүх түүхэнд хамгийн гой цаг үе одоо ийм байгаа дээр бид нэр маш хурдан ухраа олчих л да. Ягаад ийм худлаа ингэж 90 онд авчихсан тэр угаасаа яг би ингэж одоо тэр нэг түүхэн юм дэн л да архивуд тэнгууд л ингэж 80 онд одоо Америк чи хүүтэн дай болж байсан шүү дээ Америк зүйлтэй хооронд тэгвэл Америкийн баруун ертөнцийн болохоор энэ одоо социалист энэ улс орнуудын шин залуучуудад ийм арчил гэдэг ойлголтыг суулгаж өгөө. Тэгээ одоо ингээд манай ихэнх одоо энэ яасан залуучууд бол баруун маруунд явж ирээл ийм ойлголтуудтай ингээл шинэ санаануудаа орсон шүү дээ. Гэтэл өнөөдөр ингээд бид нэр харахад энэ бол маш том тоглоом байсан байна. Бид нэр 30 жил бол одоо маш том тоглоомыг бол үзсэн байна. А гэхдээ энэ бол нэг том асуудал бол биш ээ. Тэгээ ягд бол энэ бид нэр угаасаа туулах хэвээр зам. Одоо бид нэр тэр нэг капитализмыг алгасаа социализм руу орсон учраас капитализмын үе нь өгүүлэгдэж байсан байгаа хөөх манай түүхэнд ягд бол бид нэр капитализм гэж ямар амир буцаад халтраа тийм шиг орчлоо тий ороо үсчихлээ а одоо тэгэл дахиад цаашаа явах хэрэгтэй болчих жоох байхгүй тий дахиад цаашаа за хоёлаа ингээ битэри ярьцлага түр завсарлах цаг болсон ингээ хэдхэн минутын реклам зар сурчлагын дараа иргэд ярилцсан За цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. Тэгэхээр ама эх оронч хүн гэж юу нэмар хүн хэлдэй. Эх орондоо хайртай л хүн л шүү дээ.
ямар үед их орондоо хайртай болд юм? Гэмт миний үтчин бол энэс илүү гоё газар байхгүй гэдэг ойлгоцсон байгаа штэ. Тий, яваад үтцсэн. Тий, би үтцсэн болохоор Монголоос илүү гоё газар дэлхийд хаач байхгүй мэнэ гэдэг би мэддэг болохоор миний нэг хайр болж байгаа өөр байгаад байгаа хэл та. Тэгээ дээрэс нь бид нэр угаасаа дэлхийн 1-р ус болох бүх болцоонууд нь хангагдсан байгаа хэрнээ. Хэн нэг нь хийх ёстой гэдэг би хараад байгаа учраас одоо энэ цэцгээд байгаа юм чинь энэ байгаа байхгүй. Аа, тэгвэл явж үзээгүй хүмүүс нь яаж их орондоо хайртай болтыг? Гэхдээ тэгэл угаасаа тэгэл бид нар чинь залуудаа тэгэл хааны газар руу явж үзэх хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэгэл их орон гэдэг чинь хаана бусаж очих газартай байна гэдэг чинь ямар гоё үдэн тий. Өөрийн таваараа байж болно гэдэг юу үдэн гэдэг нь хүн магадгүй заавал нэг гадаашаа явж ажил тэрэг ойлгох юм шиг байгаамаа бас. Би бас тэг санагдаад шүү дээ. Заавал явж үзэх хэрэгтэй тийм. Заавал явж үзэх. Тэгэхээр учраас монголчууд нөгөө эцгийн бид хүнтэй танилцсан актны бид газар үзэдэг. Яг үг чинь байдаг шүү дээ. А тэгэхээр би зөвхөн сүүлийн үед эх оромч хүмүүсийг эх орно гэж хэлж байгаа сэтгэлтэй залуусыг гутаанд оромжилдог болсонд маш харамсаад байгаа байхгүй. Бүр тийм компанид ажил яваад байгаа байхгүй. Тэр бол угаасаа шүү дээ. Одоо Facebook дээр бол надад ч бол 20-од пэйж идэх гамаа ийцсэн. Тэгээ соёлын аялын юуны гээд тэр болгон дээр нь цэвэрлэгээ хийж шаардлага болдог. Тэгэл бид нэг ч олол цэвэрлэж яг л нэг улс олгоны мэдээллийн дай гэдэг юм явж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөө л гадны улсын хүмүүс манай энэ мэдээллийн орон зай дотор орж ирээд янз бүрийн бичдэг хүмүүсийг хорно гэдэг нь бол явж л байгаа хэрэг. Тэгэхээр тэрийг бол нэг тоох хэрэггүй. А яг зүгээр бас юм мэдхгүй боловсралгүй те ердөө энэ сошиал гэдэг байгаа юм чинь олон мянган хүн үздэг штеп гэдэг мэдхгүй бас тийм хүмүүс бас байна. Тэгэхээр тэр нь арай бага. Та бол одоо нийтдээ 80 гаруй орноор явсан уу? 88 авцаа орно гэж үзсэн. 88 өөр амьдралыг үтсэн гэсэн үг байхгүй. Тэгсэн гэсэн үг. Би бол 20 гаруй орноор явсан. Аа гэхдээ би одоо чинь лалын шашинтай орнуудад бол маш цөөхөн зорчсон л тоо. Бид нар Египтэд 2006 онд дайрчсан тий. Аа тэгэхэд одоо чинь тэр арабын ертөнц гэдгийг одоо би чинь таны номоос л ойлгож байгаа байхгүй. За араб хүн бол лалын шашинтай хүн бол алан хэдэгч биш. Хамгийн түрүүнд хүн болгон. Тэнд ч ихсэн аз жаргалтай амьдардаг, тэнд ч ихсэн сайн сайхны хүсдэг хүмүүс байдаг гэдгээр. Тий. Тэр чинь хүний нүдийг нээж өгч байна. А тэгэхээр манай залуучууд бол ямар ч байсан явах хэрэгтэй. Явдгүй ба гэхэд тэгвэл ядаж унших хэрэгтэй. Одоо тэрэн дээр л хамгийн харамсалтай. Одоо жишээл 90 оноос бол яг хөө энэ нэг колоничлал гэдэг бодлого яваад байдаг шүү дээ. Улс олон энэ нэг анх болоод байгаа тохиол биш байгаа байхгүй. Энэ зүгээр дэлхийд энэ улс орнууд ердөө биеийнээ эзэлдэг, нөлөөлдөг, дарангуйлдаг, шулдаг. Тэг ингэж л энэ одоо энэ ширэнгээ оршин тогтнож байгаа шүү дээ. Тэг тэрэн дотор бид нэр сая хэдэн жил ингэж бүр ямар аимшигтай одоо шулуулж ямар аимшигтай юу аваа тонуулваа тий энийг бид нэр ойлгох хэрэгтэй байгаа байхгүй тий одоо буцаад гарахын тулд бид нэр хинбэ гэж ойлгохын тулд энэ ном дотор би нэг санаанд хэлээд байгаа байхгүй бид нэг ийм аргууд бас болж байна тий одоо үндсэндээ нийтийн ухаарл гэдэг юм л бид нэр хөрөөгүй цагт өнөөдөр одоо энэ арчилсан гэдэг ойлголт чинь бол маш том болго байгаад байгаа байхгүй ягдвал хүн болгоо өөрөөрөө тий хүн болгоор өөрөөрөө байна гэсэн ойлголт байхгүй бид нар 812 жилийн өмнө ёс гэдэг гэж яагаад тогтоож байгаа нөхөр бүх монгол хүмүүс яг нэг үйл ясаар ингээ даяа тий хин ханаа суух ёстойгоо мэддэг бай яаж биеиндээ юм өгдөг байхаа мэддэг бай энэ бүхмөө тохирсон юм надад байхгүй болчих жоох байхгүй тэг үндснээ эхлээд тэр нь байхгүй болж за тэнгууд дараа нь юу болох вэ гэхээр за хил нь устна хувцсны соёл нь онцлог байдал нь устна тий тэгээд ингээд үйл явдлын дараа бид нар Африка одоо тэр улс шиг энэ улс шиг энэ улс шиг энэ шиг болчих жоох байхгүй тэг одоо энэ чинь нэг яг нэг юм шилжилтийн үе дээр Монгол одоо ингээд явж байгаа байхгүй тэгэхээр энийг буцаах аргал юу вэ гэхээр Юусе бид нэр яг өөртөө хин бэ гэдэг таньж мэдээд юу чухал вэ гэдэг л ард түмэнд ойлгуулчихсан байна. Гэтэл тэр их хүн өнөөдөр төрд байхгүй. Түрүүн хоёулаа их алтайхан ярин дээр зогсчихсан харамсалтай. Ярьжсэн та зайсан хавар байдаг хүүхдүүд монгол хэлээ мэддэггүйгээ. Тэр баг ер нь дан англиар ярьж байж шүү дээ. Тий, англиар ярьдаг, хятадаар ярьдаг, орсоор ярьдаг тийм хүүхдүүд олон болсон. Тэр чинь нөгөө хэлээ мэдхгүй юм чинь бахархалгүй болно тийм үү? Монгол бахархал, монгол түүхгүй болно шүү дээ. Яг тийм одоо чинь Монгол улсын сайд хүн өнөөдөр хүүхдээ тэгж өсгөж байгаа байхгүй юу? Хүүхд нь монгол хэл мэддэггүй. А тэгэхээр тэр хүн Монгол улсын төлөө зүтгэх үү? Тэрний үр хүүхэд Монгол улсын төлөө зүтгэх үү? Тэгэд яг энэ нэг одоо жишээлбэл бүгд нарт Монгол ард улсын төрийн систем чи ямар байсныг санаж байгаа зү тээ. Эхлээд юусэн 10 жилээ төгсөх ёстой. Төгсч чадахгүй бол тэгээд цаашаа төрийн ажил гэж бол байхгүй шүү дээ. Тэгээд 10 жилээ төгсчээд хүн болгон орж чадахгүй ч гэсэн их сургуульд орох хэвээр. Тэргээ бас сайн төгсөх хэвээр.
За сайн төгсөн гутал төрийн аль нэг албанд цаасан зөөхстой. Зарим цагийн зөөхстой. Тэгээд нэг жижиг албыг хариуцахстой. За тэгж явж ингэж магадгүй нэг хоёр дахь үе бэлтгэгдчихэж төрийн нөөний бодлого боловсруулах албан руу ордог ийм систем байхгүй. Өнөөдөр шууд гудамжнаас явжгаад төрийн дэд албан руу ордог ийм системийг бид нарт оруулаад өгсөн байгаа даахгүй. Энийг монголчууд өөрөөс олж харахгүй. Ийм байж болохгүй шүү дээ. Ягаад гэвэл хүн болгон сонгогдчих болно гэдэг ойлголт чинь хүн болгон гэсэн үг бол биш шүү дээ. Монгол хүн болгон болно гэхдээ энэ чинь тодорхой хэмжээний нэг юм ирэм байх ёстой шүү дээ. Тэгээд одоо өнөөдөр шил саяхан нэг аялал жуулчны холбогдлолтой уулзалт болж байна. Тэгтэл манай аялал жуулчлалыг хөгжүүлэх гэхээр манай гадаад харилцааны алба одоо гадаад байгаа элчин сайд маад мэрэгжлийн хүн баг байхгүй. Тэгээд дандаа л энэ намын нөгөө нэг бол улс төрч мөрсгөө тийм хүмүүс тэр хүмүүс чинь дороо иж бидний нөгөө нэг энэ бие бол олон улсын харилцааны мэрэгжлийн болох бидний нэг өөр код мод яриа маяа тийм ерөөсөн мэдхгүй. Тэгээд зүгээр тэнцээ нэг юм чөлөө цагаар байж байгаа шүү. Тийм гадаад харилцааны алба тийм болсон байгаа байхгүй. За тэгээд манай эрүүл мэндийн салбар бол байхгүй болсон байгаа. Эрүүл мэндийн салбарыг одоо жишээл захирал хүн эрүүл мэндийн салбарыг ямар хүн өдөр төстэй вэ гэхээр эрүүл мэндийн салбарыг хамгийн сайн хүн өдөр төстэй өстэй. Тэр хүмүүсээ мэддэг тийм. Гэтэл тийм хүн биш. Өнөөдөр энэ нууны ашлын капиталист тогтолцоо болохоор ингээд 2 жил болгоо ингээд солиулсаар хагаад сүулт энэ салбарууд ингээд бодлого явуулж чадахгүй хөгж чадахгүй болчихж байгаа юм. Тэгэл энэ салбартай адилхан бүх салбарууд юм болсон. Тэгээ бид нэр ингээд энэ хүнээ солио тэр хүнээ солио гэж гомдлохоосоо илүү бид нар одоо нэг их уралдаанд зарлаад Монголын энэ бүх салбарын шилдэг хүмүүс нь өөрсдөө уулзчих хил да. Тэгэл тэр хүмүүс дотроо 9 хүнээ сонгоод 9 хүн нь дотроо нэг удирдахчаа сонгоод тэр хүний удирдлагын югаар л явъя бодлого. Тэ эрүүл мэндийн салбарын бүх мэрэгчлэл хамгийн дээд мэрэгчлэнүүд уулзаад тэр дотоодын сонгуулаараа 9 хүнээ сонгоход сонгож шít. Ягаад бол чинь сайн хүмүүс бол байгаа юм шиг эрүүл мэндийн салбарын. Тэ тэр хүмүүс нь сонгосон хүнээ сайд болгочих шít. Амаа Сионы протокол гэж ном уншсан уу? Гөө. Тэр Сионы протокол гэдэг ном байдаг. Тэн дээр еврейчүүдийн нөгөө энэ дэлхийг хэрхэн эзлэх гэсэн нэг тийм төлөвлөгөө юм л та. Гэтэ тэр төлөвлөгөө би үнэн гэж байгаа юм биш л те. Гэтэ тэрэн дээр яг өнөөдөр манай Монголд болоод байгаа бүх юм байдаг байхгүй юу? Яг таны саяны хэлдэг шигээр 2-2 жилээр төрийн солидог, мэрэгжлийн салбарт мэрэгжлийн бус хүн аваач тавьдаг. А боловсралтай боловсон хүчнээ доош нь дараа танил талаараа ингэж тавьдаг. Тэр ингэдэг бүр ингэдэг яг үнэхээр тийм төлөвлөгөө байсан ч юм шиг бичсэн. Тэгээд энэ бол маргаантай байсан байгаагүй л маргаад байдаг. Яг тэрэн шиг Орос төсөл гэдэг нэг ном манай Монголд хэвлэгдэн гарсан нодлоо. Аха. 100. Тэрийг таньжсэн үү? Гүү. Тэн дээр бас яг байгаа. Аха. Оросын эх орончууд одоо хүртэл тэр номыг зохиосон хүн олддгүй. Аха. Тэгээд Орос бүр ингээд төрийн албан хаагчт нь бүгд унших номын чагсаалтанд оролцсон. Одоо баг 4-5 жил болж байна. Аха. Тэн дээр бас яг ингэдэг. Яг л альва улс гүрнийг сулруулъя. Тусгаар тогтмолын үгүй хий, үндэсний бахархалгүй болгоё л гэвэл ерөөсөө л төрөөр нь ингээд тоглолдог, шүүх засаглалыг энд байгуулдаг. Энд өнөөдөр хууль зүйн яамын энд нь төрийн тэргүүн ингээд гурван төрийн тэргүүнтэй болгодог, тэрийгэ дагаж байгаа. Яг энэ бүхэл гард юм бэлээ л дээ. Яг тэгэд би болохоор уншсан бай, таавал явсан байх тийм үү? Тий. Санал нийлээд байна. Тий. Тэг яг зөвөр ийм бид нар бол нэг ямарч гомдлох бол ирэх байхгүй. Амдрал бол угаасаа л өөрөө урсгалаараа л явж байгаа. Энэ очлоо ороод бид нэр орсон тогтмолд бол яах вэ гэдгийг сонгох л асуудал байгаа шүү дээ. За буруу сонголт хийсэн байх. Гэхдээ энэ буруу сонголтоос энэ сонголтоор явахаас өөр арга бас байхгүй байсан байгаа байхгүй. Саяны арслан капитализм бол ялчгүй бид нэр туулж өнгөрөх ёстой байсан. Энийг туулж өнгөрчөөж энэ арслан капитализм гэж ямар аюултай амар юм байсан бэ? Яагаад социализм гэдэг юм гарч ирсэн бэ гэдгийг одоо л бид нэр ойлгож шүү дээ. Өмнө нь бол бид нэр зөвхөн социализмыг бол бид нэр феодализмаас өсрөөд социализмд орсон шүү дээ. Тэ? Тэгээс социализм болохоо европчууд тэр олон жил нөгөө суурин соёл иргэншлийн энэ дарангуулаас гарсан бид нар болохоор колоничлаас гарсан байсан болохоор социализм бол маш тохирсон байсан. Тэгээ альва улс гүрний оюунлаг хүмүүс нь ар түмнээ чирж маш хурдан ойлгож энэ байдлаас салахгүй асар их үнээр төлдөг тийм үү туулдаг тийм бид нар 37 оныг асар их үнээр туулсан. Социализмыг асар их үнээр байгуулсан. Одоо дээрэс нь арчилсан одоо таны илгэр дээрэс нь капиталист залгасан арчилсан капиталист нэмийг бас л их үнээр төлж шүү дээ. Амар төлж. Одоо талх төгрөг 20 байсан талх өнөөдөр 1400 бол 1500 болж байна гэдэг чинь ийм хэмжээнд л бид нар сулж байгаа гэсэн үг шүү дээ. Манай мөнгөний тэмдэгт бол ингэж яваад байгаа байхгүй. Тэгэхээр тэр систем нь одоо жишээлбэл энэ маш энгийн зохицуулах асуудал байхгүй. Монголд одоо ингэж change гэж үүдэн шүү дээ. Дэлхийн манайх шиг ийм замраагүй гадны валютыг оруулж байгаа улс бол ерөнхийдөө л дайнд ажинтай улс эсвэл бол дотоодын хямралтай улс байхгүй. Босод бүх улсууд энэ гадны валютыг ингэж замраагүй шилжүүлж болдог байхгүй. Заавал банкар тэгжээж хэснээ хэмжээний гадаад мөнгө хүмүүсийн гар дээр хэснээ хэмжээний монгол мөнгө байна гэж тооцоолох хэрэгтэй байтал манад нөө нэг тооцоо нь багхгүй. Тэгэд нөө нэг change дээр болсон үнээр нь багы хөдөлчөнд бол монгол банк нөө нь яваад шүү дээ. Тэгвэл энэ байдлаас болоод монголд өнөөдөр мөнгө гэдэг юм одоо би эрх болгоно өөр хааштай байгаа байхгүй. Би 2005 онд явхад ямар байсан
10 онд ирэхэд нэг өөрөөс 12 онд одоо ингээд дахиад нэг өөр болчихж байгаа хэрэг. Энд чинь амьдрч байгаа хүмүүс бол ингээд энэ дассан юм шиг болооч өнөөхдөө энэ хэмжээгээр бид нарыг энэ уус даяар бол ингээд ямар шулаад таш. Тэ? Бид нар процесс бол яваалаа байгаа хэрэггүй. Бид нар тэрийг хөө инфляц угаасаа л болдгийг гэдэг болохгүй үе бас байсан ш. Болохгүй ч гэж болно ш. Заавал энэ ингээд инфляц болоод ингээд 100 төгрөгөөс юм 200 төгрөг болоо 1000 төгрөгөөс юм 10000 болох болохгүй байхгүй. Манай орноос ядуу байсан төсөн мөртлөө байгалийн баялаггүй. Тийм улсууд яаж хөгжөөд сайхан амьдраад байгаа бай гэд зарим нэг юу гэн түүхийн уншихаар ерөөсөө л өөрөө өөрсдөндөө тохирсон нийгмийн тогтолцоог олж бий болгоод юм лээ. Жишээ нь Өмнөс Солонгос байна, Сингапур байна, тий. Өмнөс Солонгос ч бас тэгсэн гэж байна. Яг манайх шиг ийм байдал үсэд. Гур манайхаас ядуу байсан юм чинь. Тий, одоо энэ дайны дараа эдгээр чинь нэг арслан капитализмыг сонгосон чинь гээл нөө одоо яг л манайх шиг энэ нам маммуу нэг юунууд нь гемт хэргийн бүлгүүд нь төрийн атгаад матгаад ингээд ийм болонгууд цэргийнхэн төрийн гэлт хийсэн энэ л дээ. Одоо энэ нэг шорон суусан хүүхэн ерөнхийлөгч аав нь цэргийн хүн байжгаад төрийн гэлт хийгээд тий. Төрийн гэлт хийгээд тэгээд дэг журмыг тогтоогоо зүв бодлого олцсон гэна. Тэгэл босоод ирсэн байгаа хэрэг. Тэгэхээр би бол өөрөө чи яриад байгааг бол их л зөв л гэж бодож байна л да. Яа тэгвэл бид нэр өөрсөндөө тохирсон Монгол газарт Монгол хүндээ тохирсон л нэгэн байгуултад зохион бүтээхтэй. Тий, одоо эзэмс салах хэрэгтэй шүү дээ. Янз бүрийн эзэмүүд бол угаасаа тэр цаг үеийн импортлогдох шаардлага байхгүй тийм. Гэхдээ яг үзчихсэн би бол социализм үзсэндээ бол баярлагдаг. Тэгээ капитализм үзсэндээ бас баярлж байгаа байхгүй. Ягаад бол эн чинь бас л хүн төрөлхтний хоёр том цаг үеийг нэг юмдаа үзчихэж байгаа байхгүй. Монгол ч нэг өвөл зүүн хаврыг үздэг гэдэг шиг яг бас нэг цаг үеийн бид нэр юм ингээд туулаад яваад байгаа байхгүй. Тэгээ хамгийн гол нь нэг одоо бид нэг цаашид дараагийн шат руу гарыг гэдгсэн чинь бидний хамгийн том асуудал энэ нэг уур бухимдал байгаа байхгүй. Одоо саяны 30 жилийн уур бухимдал байна. Тэрний өмнөх 70 жилийн уур бухимдал байна. Яг дээл энэ одоо шил 30 40 оноо гэж яриад байгаа. Энэ нэг тэр үеийн хилмигдэлт гэж яриад байгаа. Энэ чинь дайны үе болж байгаа шүү дээ. Одоо бид нар 21 онд ч ардын засаглалыг байгуулад 21-с 40 он хүртэл баяр 40-ийн он хүртэл иргэний дайнд орсон байгаа байхгүй. Лав нар буу барьсан байна. Зарим аймагуд тусдаа гарсан байна. Зарим аймагуд урагшаа хойд Бээжингийн одоо Бээжин нэртэй болж урагшаа дагаар орой завь Японыг дагая гэл ингээл энэ олон нэг одоогийн хэсэг нэг олон толгоонууд ингээл хоорондоо үзэл байлтсан байгаа хэрэг. Тэгэхээр тэр байлдсан байлдан болсон талыг бол бид нэр иргэний дайн гэж үзэхэр чинь тэр тэнд хэл одоо яас насварсан хүмүүс бол бүгд манай хилмигдсэн хүмүүс гэж үзэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээс биш нэг нь нөгөөдхөө ингэж дарсан юм бол байхгүй. Тэр чинь зүгээр л тухайн цаг үеийн үйл явдал болж байгаа шүү дээ. Ярд яах вэ? Бид нэг бол Маугийн тэр иргэний дайнтай байгаа дундад улсын талд байх уу, Японд орох уу гэдэг юм сонголт хийж байгаа байхгүй. Ер нь ингээд хүний нутагт аялж явахад аль үндэстэн юм? Одоо тийм хүн чанартай юм шиг санагдсан байна. Тэгэхээр надаа одоо ингээд би бол монголчуудыг хаашаа аял одоо гэр бүлээр би аав ээж байгаас авсан л таа замдаа. Аялахыг зөвлөх ус бол одоогийн байдлаар Лаос байна. Лаос руу болдсон бол шууд нислэг бид нэр зарлаад тэгээ Лаос улс руу монголчууд очиж амардаг байл гэх зүгээр. Надаа санагц. Ягаад гэвэл нөө тэр улс нь социалист сэтгэлгээтэй. Тэгээ буддын гүн ухааны нэвтрүүлсэн. Ердөө нэг тийм их их тайван их гоё улс санагцсан л да. Өмнө нь бол яг хөө сэр улс байсан. Тэгтэл сэр улсыг ингээд мэдээллээр өмгөдөө хийчихэж байгаа хэрэг. Тэгээ Лаос бол одоогийн байдлаар монголчууд бол хамгийн ойрхон тэгээ очиход шиг зүгээр. Ердөө их гоё улс санагц. Тэгээд хүмүүс нөө тэр нөө юунд автаагүй. Одоо нөө эдийн 90 оноос бол бид нар маш эдийн шин давтлаа штэ тий. Тийм юмд автаагүй байгаа хүн гэдэг чинь бас нэг өөр үд юм байна. Тэ? Тэ, нэг их тийм одоо юмд ингээд нэг нервд байд юм яагаад байхгүй. Одоо шил би нэг айл нэг газар хоол идэл сайн тогтмол хоол идэвс байхгүй нэг хоолд болохоор тэ явахтаа ингээд за танаа газар шиг ингээд маш гоё тий. Баян тансаг гоё газар болоорой гэсэн нэг жоо гоо яах хаа тий. Манай энэ ингээд өнөөдөр бид нарын хоолны мөнгө бол болж ивэл тэгэл хүмүүсийн хооллол явж байл болно гэж байгаа. Тэ цаанаасаа тэр нөө юм тэр илүүдтэй юм нэгэж нөө цаг мага зарах марах дими юм байна. Шунха болцсон. Тэ. Болцсон ч юм уусгүй бол байхгүй угаасаа суулгаж өгөөгүй ч юм уу тэ. Бид нар дээр суулгаж өгсөн шүү дээ. 90 оноос бол одоо энэ сэтгэлгээг бол энэ кино мэно клип мэ бүх юмар суулгаж өгсөн учраас бид нар одоо ингээ төрчд байгаа шүү дээ. Одоо бол бүр баян хүн харахаараа нүдэн хорсоод идэх тим сэтгэлгээ сууж байна тэ. Тэгэхгүй яг энэ тэгэл феодализм л орж байгааг нэг шинж. Феодализмын үед бид нэг хурцлт хийгээд одоо тойр буцаа уулын ингээд цаашаа дээшээ явж ирсэн чинь буцаад ингээд ухарцсан. Доошож ухарцсан ч юм ингээд. Тэгээд одоо дахиад дээшээ ухарах гэдээ яваад байгаа тэр нь болчихж байгаа хэрэг. Тэгэд яг зөв миний хэлж байгаа санаа нь юу гэхээр энэ монголчууд өнөөдөр ингээд одоо энэс олсон тэрнээс олсон гэдэг одоо болох хэрэгтэй. Яг гэвэл бүгднгээс нь олсон. Яг бол бид нэр бүгдээрээ л энэ системийг сонгосон. Бүгдээрээ л энэ систем төлөө зөвшөөрсөн. Энэ системийн дүрм журмын дагсан. Бүгдөө л ихсэн шүү дээ тий. За мэдээж тий дотор бол илүү одоо юугаараа өөрөө танигдсан нэг хүмүүс байгаа. Гэтэ тэр уучлах хэрэгтэй.
Угаса тэ хуулийн юм уу системи дараа эн чин ямар юм болсон бүгдээр л одоо харж байгаа шүү дээ. Ямар аймрын болоод өнгөрч 90 онд 2000 он энэ газрын лицензийн юуны хууль мөл гэдэг энэ бүх юм чин бол яг ийм зохион байгуулалттай хийдэг програм байсан юм байна гэдэг одоо ингээд ойлгоч болчихж байгаа хэрэг. А тэгээд энээс дэше гарахын тулд бид нэр энэ өнгөрсөн одоо энэ арслан капитализм үе одуудыг бүгдийг нь уучлах хэрэгтэй. Ерөөсөн сэтгэл дотор уучлах хэрэгтэй байхгүй яг тэгвэл одоо бидний угасаар хагаад хүмүүс энээс олсон гэдэг нэг юм нэг сонин юм тогтцоод байгаа шүү дээ. Би одоо Монголд 3 удаагийн сонгуульд сүүлийн хэдэн жилд ирж яг байсан байхгүй судалгаа хийгээл явж байгаа шүү дээ. Нэг бол хөдөө байгаа хатад тэгэхэд яг ингээд сонгууль болонгууд би үнэлгөл ерөөсөн ингээд чад байраа зогсож байгаа байхгүй. Тэ гэтэл жирийн одоо энэ чи би хүндлэнгийн айл нэг намын гишүүн биш юм биш. Миний хувьд болохоор эн чин угаас айл ал намд нь өдгөө хүмүүс байсан. Тэгтээ айл ал намд нь сайн хүмүүс нь байсан. Тэ айл ал нь яг үндэ хэлэхэд ингээд муу хүмүүс ч гэсэн бас тиймч бас муу хүн бас биш. Тэ яг хөө нэг шуналцсан юм байгааз бүгд шуналцсан. Тэ гэтэл нэг тийм амар муу хүн бол биш ч юм уу тэ. Нэг тийм л юм байгаад байгаа юм. Тэгээд яг ингээд муу гэж ингээд ямар нэг юм одоо марк хүмүүс нэр ингээд наагаад байгаа болооч тэр хүмүүс нь сайн ганц хоёр бас эцэн л байгаа даа байхгүй. Жишээлбэл тэ хүн болгоо яг нэг энэ бүгд ягаад чи Монгол хүмүүс Монголдаа гэсэн сэтгэлтэй гагцхуу нүг яг нэг түүхэн тийм шуурган дотор ингээд хүмүүс нэг хэсэг бас толгой ирсэн юм шиг байгаа. Ягаад гэвэл анх гадаадыг хараад уу гадаад ийм байх хэрэгтэй юм байна гэж ойлголт нэг хэсэг явсан шүү дээ. А гэтэл тэрийг хэрвээ бид нар жоохон арай жоохон энэрэнгүй байх юм бол ягаад бол тэр чинь нүг бидний нийтийн дотор байгаад байгаа бүхэн л уур байгаад байгаа байхгүй. Өөрөө бие биенээ үзе яд. Одоо ингээд юу ч хийсэн юу ч хийхгүй байсан үзе яддаг нэг тийм сэтгэлгээ болчихсон шүү дээ. Тэ тэрийг арилах харах бол ерөөсөө бид нар ингээд нэг өдөр товолж байгаа бүгдээ энэ уучлах хэрэгтэй байхгүй. За гоё байлаа. Арслан капитализм гоё тоглолоо тий. Арслан социализм ч гоё тоглолоо тий. Бас одоо болцгоё. Одоо болцгоё тий. Одоо ерөөсөө бид нар яг мэрэгжлийн бас салбаруудын хүмүүс нь уулзтаа хийгээл энэ юу арслан сонгуул юу тэр машин жишээ мянган хүнийг хооронд цаасыг нь ингээд шааж чадахгүй заавал машин авч ирэнд юу гэсэн үү? Жишээлбэл гэтэл тэр машины мэдээлэл нь манай бүх үндэсний мэдээлэл цаана компьютер дээр уншиж байгаа шүү. Тэгэл 2-3 сонгуулийн нэг энэ стабил юугаар нь дүгнэл дараа нь бид нэрийг яаж вэ яаж захиж өдөрч болно шүү дээ. Одоо би жишээл ингээд тэр нөгөө нэг мянганы сорилын сан билүү юу вэ нэг 250 сая доллар өгнө гээл тий. Тэгээд тийм юм өгнө гэнэ гутлаа манай Монголын төрийн бүх системээ задраг үг гэж байгаа байхгүй. Орд нь тэгэхээр 200 сая 550 сая доллар бол Монгол улс үндэсний хувьд л энэ чинь жижиг тоо шүү дээ. Монгол амар баяу ус ахгүй болно. Гэтэл 250 сая доллар бид нэр ахын тул олон улсын валютынсаа. Тий, бидний тэр хүмүүс бидний аав нар ямар цалин авдаг, ээж нар ямар цалин авдаг, ямар нийгмийн даатгал төлдөг, хаана мөнгө нь урсчихдаг, эрүүл мэндийн юу явд бүх системийг мэдээд авчих гэж одоо бид нэрээс тийм өдөрдөж олж байгаа хэрэггүй. Тий, төр засгийг сольж олж гээд барьцаалж олж гээд манай төрийг барьцаалчих юм бол тэг болохгүй болчихж байгаа хэрэггүй. Тэгэхээр тэрнийг зас харгуул ерөөсөө яг нэг өдөр би бол тэрийг бол нэг хэцүү гэж бодохгүй байгаа. Ягд бол оюуны хөсгөл хийн гэдэг ойлголт чинь дэлхийн өөр уст байхгүйгээр бид нэр хамгийн түрүүнд угаасаа л бид нэр дандаа юм тэргүүлж явдаг шүү дээ юмд тий. Тэгэхээр хамгийн түрүүнд бүдээр ойлгоо. За энэ болохгүй юм байна. Энэ угаасаа энэ систем нь өөр хутлаа юм байна. Тэг мөнгөөр ингэж гарч маардаг хаа хамаагүй би сүүлийн 3 сонгуул дээр би байхад бол 3 юм танихгүй. Тэгтээ нэгийг сонгох гэж байгаа байхгүй. Тий? Өөр сонголт байхгүй. Өөр сонголт байхгүй. Тэгэд энэ маягаар ингээд юм сонгуульд болж тоглолдог нөгөө эдэнсэн сонгогдсон болдог ийм байдлаас болоод бид нэр төрийн ингээд энэ аль бичиг юм сонир болчлоо. Одоо яг хэвээр зөв төрийн мэрэгжлийн байгууллагууд мэрэгжлийн хүмүүс нь өөрсдөө төрөө аваад одоо ингээд тэр мэрэгжлийн хүмүүс чинь 9 өнөө томилоод 9 өмнө 1 өмнөө томилчихсан бол тэр өнөө шууд манай сайд болчих л дээ соёлын сайд. Яг бид нар чадсан шүү дээ ардыг хурал гээл бүгдээрээ цуглуулж ирээл бүх юм ал хийсэн. Уу 90 онд чи бид нар ийм юм болно гэж мэдээг байсан хайхгүй. Харин тэгэхээр одоо мэдсэн юм чи бүр илүүсэй хийж болох юм байна. Тийм. Тэгээд мэрэгжлийн хүмүүсэл илүү юмд одоо Монгол бол үндэсний улс болохоор жоохон улс шүү дээ. 3 сая хүн гэдэг сандал нэг сая хүн бүгд бивэнэ таньдаг ахトゥ хамаатай садан тий. Тэгэхээр энэ систем дотор зүгээр яг салбар болгоны мэрэгжлийн хүмүүсийн хуралдаагаа зарлаад тэр салбар дотроос сайдуудаа томлоо. Тэр сайдууд нь сайд нарын зөвлөө хийгээд тэр хүмүүс усан аваа явуучвал одоо менежчиг хүмүүс нь өөр өөр хүн дуртай юм хийгээд явмаар шүү дээ. Тэ заавал энэ бүх юмдээ санаа зов заавал ингээд хүмүүс бай сонь гээд гэж ингэж бас ямар бас ядарч шүү дээ үндэ тэ. Тэгэхээр ч нөгөө мэрэгжлийн хүмүүст нь мэрэгжлийн газруудыг өчгий гэхээр өнөөдөр одоо жишээлбэл би одоо миний хувьд болохоор юм байна л да. За Монголд соёлын урсгал хийсэн тэ одоо энэ хөгжим урсгал явж гээ. За дээрэс нь янз бүрийн урсгал төрлүүд байна. Битбокс, DJ урлаг, граффити, өөр юм клубын соёл байна гээд тэ FM радиогийн хөгжилд бас би ядаж ажиллаад бас өөр гүйцэтгэсэн. За тэгээд дэлхийг тойрч. Тэгээд ийм хүн гээд өнөөдөр би Монголдо ингэж ажиллая. Би одоо үндсэндээ гадаад харилцааны салбарын дээд
дээдийн дээд тэр шагналд юу байдгийг тэр лүүн хүрчээд байгаа байхгүй. Ягаад гэвэл өмнө түүхэнд ийм гадаад харилцааны мэрэгчтэй ингэж өөрөө яваад ингэж явцсан хүн байхгүй. Өөрөө мэрэгчлийнх нь хүн. Мэрэгчлийнх нь хүн. Тэгтэл одоо бас байдаг 3 дахь сайд, 4 дахь сайдаа хүлээгээд 4 сайд захиа өгөөд хүлээж авахгүй ингэж нэг юм байна. Уулцгээд үү? Тийм тийм шүү дээ. Энд чинь би паспорт ямар үйл зүгээр вэ? Манай гадаад харилцааны албууд дээр юу юу тавиул зүгээр вэ? Виза яаж нэвтрүүл зүгээр вэ? Аль улсууд юу хэрэгэлсэн бэ гэдэг би судлаад ирж байгаа. Судлаач хүн шүү дээ. Тэгэхээр дөрөн сайд, дөрөн яам одоо л хүлээж авахгүй. За, за тэгээд үнэхээр харамстай. Одоо жишээл аялал жуулчлал гэж байна. Би энэ сүүлийн 11 жил бол аялал жуулчлал хамгийн сайн мэдж байгаа хүн нэг байхгүй. Би бол яг л би зүгээр тэр одоо архив одоо зөндөл юм дууш номд байгаа шүү дээ. Аяа тэр нь уншиж байгаа. За энэ аялал жуулчлал юм ном байт юм байна, юм байт юм байна. Дэлхийд тэдэн тэрбум хүн аялд юм байна, тэдэн тэрбум төгрөг байт юм байна. Тэр чухал шүү дээ. Тэр архив бол хизээч тэр архивд бол байждаг. Хамгийн гол нь юу болж мэдэх хэрэгтэй вэ гэхээр бид нэр дэлхийд химбэ? Тэрэгэ мэдчих юм бол бид нэр өөртөө тохирсон аялал жуулчлалын бодлогыг явуулж байгаа. Тэгээ би бүх усууд дээр нашаад дэлхийн хамгийн том аялал жуулчлалын цэгүүд дээр нашаад судлаад ингээд 11 жил явж байгаа. Энэ хугацаанд би 3 сайт харж байгаа. Гурван сайд гурван дээр нь уулздаг байгаад гурулаа ерөөсөй байхгүй. Ерөөсөй таг. Ерөөсөй ингээд таг гэл тэгэл болоо. Ерөөсөй ганц ч удаа үгүй чинь сонсоогүй юм уу? Сонсохгүй шүү дээ. Тэ. Нэг юм байдлаа. Ягаад гэвэл нөгөө нэг одоо нарсан капиталист засаглалын тогтолцоо нь ямар байдаг вэ гэхээр яг тодорхой намч биш. Нэг практик нэг тодорхой бүлэг хүмүүс бүх төрөнд хамгийн гатгана гэдэг нэг юм л тогтолцоо яваад байгаа. Өөрөөр хэлбэл Монголд одоо энэ нөгөө нэг бид нэр энэ хэвлийн мэдээлэлээр анзаараад байгаа зүйл нь юу гэхээр нарсан капиталист дотор систем дотор байдаг энэ нэг эрх мэдэл мөнгөний төлөөх тэмцлийн хоёр практикуудын хоорондын үйлчлэлцээний дунд Монголд хэч хэрэг хямраад байгаа шүү дээ. А миний яриад байгаа тогтолцооч нь болохоор яг мэрэгсний салбар салбар дээр хүмүүс нь гараад юм хийчих юм бол Монгол басаад ирэх байх. Чи 23 дугаар сургалт өгсөн. Олон улсын харилцааны дээд сургалт өгсөн. Орс хэлтэй. Орс бүр унган. Тийм үү? Англи хэлтэй. Араб хэлийг 14 хоногийн дотор сурлаа. Би 3 сар сурчихсан. Гэтэл мэдгүй ярьдаг болсон шүү дээ. Арабар их сүрхэн ярьдаг болсон. Өвшөө ямар хэлээр ярьдаг болсон. Нөгөө яга виз чинь гарахгүй Египтэд байхдаа араб хэл сурцсан мэт дээ. Тийм, баяр 8 сарын хугацаанд сурчихсан. 8 сар. Гэхдээ сурчдсан юм билэ. Монгол хүн чинь нэг манай хэл чинь маш бид нар монгол хэл бол ердөө агуу хэл байхгүй. Ягаад тэгэхээр эртний хэл. Тийм, монгол хэлний залмгал хэлийн чанар нь болохоор бидний гадаад хэл сурахд амар хэл болсон. Тэгэл өөр ямар хэлээр ярьдаг вэ? Тэгвэл латин матинд бол холж утуулхот шүү дээ. Тайл метал, транс, манс, спам, спаныг бол олон улсын харилцааны мэрэгчлэлтэй багаса боловсрал эзэмсэн ийм хүн дэлхийг тойроо судалгаа хийчихэд яхад дөрвөн гадаад хэргийн сайд хүлээж авч уулцахгүй байгаа юм уу? Байхгүй. Одоо жишээлбэл би ингээд хотын одоо би Улаанбаатар хотыг аялал жуулчлалын хот болгох тийм төслүүд надад байгаа шүү дээ. Яг бол бид нэр судалчихад байгаа шүү дээ. Яаж 100 мянган хүн жуулчин татгаар тийм соёлын наадам хийх вэ? Тийм юмнууд ингээд би яриагээд хот хүлээж авахгүй. За тэгээд соёлын тал дээр бид нэр бол соёлын ийм ийм тийх хэрэгтэй байна гэж ярилцээхэд соёлын юм байхгүй. За энэ номууд энэ номуудыг уншсан хүмүүс бол дэлхийн ертөнцийн тухай ойлголт нь өөрчлөгдөд байна. Эн чин маш олон сэхэднүүдийн дотор ороод оролцож байгаа шүү дээ. Ийм ажил явчаад байна. Энийг дэмжиж өгөөч гэхээр манай юу байх боловсрлын юм байхгүй. Тэгэл үндсэндээ нэг ийм л яг энэ тэгээд үндсэндээ л ийм л байгаа нь л одоо юм шүү дээ. Одоо жишээ намайг ашиглахгүй нь тийм. Ашиглахгүй байна. Ашиглахгүй бас гадна энэ ажил Монгол бодорч ингээд одоо хэн болгоно мэдэг. Өнөөдөр би таны нэвтрүүлэлд дүрлүүр гэж шүү дээ. Ийм нэвтрүүлэл, ийм төсөл хийж байхад өнөөдөр бол засаг хүлэмжшөөрөг байгаа гэж бодохгүй. Одоо л энэ ажлыг хийсэн байна. Энэ ажил чухал юм байна. Энэ ажил дараагийн 11 жилийн хөдөлмөр тийм үү? Тийм. 11 жил шин чинь бас өмнөх юунуудтайгаа бас явж байгаа шүү дээ. Цуг ингээд аялын соёлын бодлого чинь ингээд яваад байгаа хэрэг. Одоо энэ ном дотор чинь соёлын хувьсгалыг хийхэд бол бид нар оюуны хувьсгал хийх ёстой байна. Оюун дотроо энэ бидний энэ тарх угаагаад байгаа юм зөсоох хэрэгтэй байна гэдэг юм яриад байгаа хэрэг. Тэрийг л бид нар өөрсдөө бол үндсэндээ монголчууд бид нар сүргийн амьтад юм байна. Тэ бид нар сүргийн амьтад учраас бид нар хоорондоо яаж нэг ирэм байд юм бэ? Тэ тэгэд монголын хөгжлийн гол зүйл нь юу гэхээр мэрэгжлийн боловсон хүчин альбан дээр очихгүй учраас мэрэгжлийн албуудыг хурал хийлгээд тэр албууд нь мэрэгжлийн хүмүүсээ яаралт одоо эн чин үндсэндээ бидний одоогийн нөхцөл байдал эдийн засгийн байдал хоёр чууда баг пүүс манай пүүс бол бүр ингэж дохиогүй баг боллоо шүү дээ. Тэгэхэд энэ юу болж байна вэ гэхээр нөгөө нэг төрийн мөнгнөөс идж байгаа байдал засгийн зохион байгуулалтгүй байдал тэр нөгөө нам болгон гарч ирэл нам болгон өөрхөн хүнээ тавиал энэ нэг тогтолцоочин өөрөө би хөрлөнг гişүү болыг гэвэл би заавал доорож нь 200-аас тэрбум төгрөний мөнгө зарах болж байгаа хгүй. Тэгэхдээ тэр мөнгө чинь би ханас авах гэхээр нөө лобби гэдэг юм нараа авч байгаа хгүй. Ягд бол нөө компаниуч мөнгөгээ зачи гарч ирээд манай энэ хуулийг гаргаж шүү. Манай татварыг тэглэж шүү гэдэг чинь мөнгө шүү. Амаа битүүрийн цаг дууссан. Тэгэхээр би одоо үзэгчтэй ийм юм хэлмээр хаа. Номыг чинь авъя гэвэл яаж авж унших вэ? Яаж захиалж авж унших вэ? Оо алуу ном гэсэнс. За энэ номыг би танаас авсан. За манай хамт олонд өгч байгаа тийм. Би өөрөө чи номыг бүгдийг нь уншсан. За ингээд хамт олондоо энд
цензурээр энэ номын сандаа байрлуулна. А тэгэхээр таны номнуудыг яаж олж авч унших вэ? Одоо хүн болгон гадагшаа яваад байж чадахгүй. Гэтэл ном уншиж чадах хэрэгтэй. Унших хэрэгтэй. Ман болохоор одоо нойр гүдэл, ядаргаа, бусад юмд бол ном бол маш их тийм алжаал тайлж өгдөг. Энийг болохоор юм байна маа. Одоо энэ номынх нь өөрөх нь зардал нь одоо би жишээлбэл 5 ном гаргаханд бол нийт 130 сая төгрөг зарсан байгаа байхгүй. А гэтэл тэр хэмжээний мөнгө нь буцаж орж ирээгүй. Тэгээ өөрөөр хэлбэл ном өөрийнх нь зардал нь бараг 40-50 мянган төгрөг. А гэтэл би өнөөдөр өчигдөр урагшдөр ая талбай дээр ном 10 мянган төгрөгөөр зарж байгаа байхгүй. Та ер нь зарж чадсан юм уу? Билэгдэл ах шүүс шүү дээ. Үгүй яг хамгийн гол нь хүмүүс төрөгжил явуулж хол байгаа даа шүү дээ. Гэтэл энэ ном одоо жишээлбэл 10 мянгаар энийг номыг хөрөгч арга нь би одоо олчих юм бол энэ ном бол маш олон хүмүүс хэрэг болох гэдэг байгаа байхгүй. Ягаад гэвэл энэ чинь нэг дэлхийн хамгийн их хэмээг үзээд хамгийн их юм ойлгоцсон хүн Монгол хүн монголчуудад зориулж бичээд байгаа. Энэ амьдрал ингэдэм юм биш үү? Энэ ус шиг ингэж болохгүй юм биш үү гэдэг нэг. Энэ бол зүгээр нэг сууж байгаа энэ уран зохиол юм уу юу бол биш байгаа даа. А гэтэл хүмүүс болохоор энэ аялын тэмдэглэл гэж одоо боддоо. Намайг бол аялаг шиж одоо дээ шүү. Судлаач гэж ерөөсөө ойлгодог. Мэддэггүй юм билээ шүү хүмүүс. Олон улсын харилцааны судлаач гэж мэддэггүй юм биш. Би номч юм шиг мэдсэн шүү. Тийм. Тэгэл аялагч аа нэг аялал явж идэнг гэж ойлгоод байдаг. Би ДЖ байж байгаа л аялал явцсан юм гэж бодчихсон чинь шал өөр хүн байсан мэлэн шүү. Тэгээ яаж номч нь одоо чинь худалдаж авч болох вэ? Яг Facebook дээр болохоор яг энэ одоо Андрей сайхан шүү гэдэг номын юу байгаа. Пэйж байгаа. Тэгэл ерөөсөө тэр пэйжүүдээр л харьцаж байгаа. Би болохоор нэг өдөр ингэ товолж байгаа нэг өдөршөд бүгд нь хүргээд өгөх тийм арга бас олчих гэж бодод байгаа. Хэрэв шил 10 мянган төгрөгөөр бол нэг юм ном бол ах уу? Авна шүү дээ. Авлаа даа. Тийм, маш боломжтой нь олчих. Гэхдээ яаж 10 мянган төгрөгөөр одоогийн шиг нэг лангуун дээр ингээд нэг хүн болон номын төлөөр явна гэж нэг зогсоол махсоол гэл төг биш. Яаж 10 мянган төгрөний энэ номыг бүх хот даяар хүргэж чадах вэ? Тэр арыг одоо олох гэдэг байгаа хэрэг. Тэгэх юм бол бид нэр ердөө номын үйлдвэрлэлийн асуудлыг маш богино шийдээд номыг маш хямдхан төвтэй олон хэмжээний хүмүүст хүргэдэг тийм систем хийж олж байгаа хэрэг. Тэгээд одоо тэрэн дээр суугаад байна шүү дээ. За за за. Танд амжилт хүсье. Бид хоёрын нэвтрүүлгийн цаг ингээд хаанач хүрдэг юм аа манай нэвтрүүлгийн цаг уусаа. Уучлаарай. Ингээд амжилт хүсье. За баярлалаа. Эрүүл мэндэ анхаараарай. Мэс засалтаа ороорай. Сайн санаад хүмүүс мэдээж туслана. За тэгээд амагийнхаа номыг авч уншаарай. 1000 сонсноос нэг үз гэж те. Ном бол яг л үдсэн юм шиг лээ. Энэ номыг л бүхэл хүмүүс уншуулчмаар байгаа юм. Сайн бол бид хэвтэртэй байх тал энийг хийж тавлаа шүү дээ. Гэтэ нөгөө олон ийм цуврал номнууд ч юм бол бас байгаа зү дээ. Бах тус. Бүгээр тусч юм уу? Тийм. Тэгээ дахин шинээр хэвлэе гэхээр чинь. Нэвтрүүлгээ хаага марцсан сууж байна. Оо за. Шинээр хэвлэе гэхээр чинь нэг амар юу болчиход байгаа юм. Амар үнэтэй. Одоо дахиад 40-50 сая төгрөг болж шүү дээ. За би нэвтрүүлгээ хаагаад. Хоёр минут гэдэг юм шиг шүү дээ. Баярлалаа үзэгчдээ цензургүй яриа нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн даваа гарагийн 21-нд төгтөө эргүү унцлаа баярлалаа. Хүн бол өрөөлийн нутаг тагсч яргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг. Ойлгох ёстой. Хорндоо та хайртай юу? Гэхдээ та ямар сони юм асуух юм бэ? Рин даспа хүний газар хийсэж яхих хараад дийл өөр нулимс гардаг. Эх орны хотлоо хийж байгаа даа өчүүн хүн бас нэгсэн хүн болов гэж өдөө би боддоо шүү дээ. Өлцөх юм гарах юм бэ? Боловсор сэтг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж өгд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хичлээ. Улам муу болт юм бэл. Хинэч таних санжийн баярлагаа. 2 жил болоод ажиллах хөх гэж байгаа хүн тэхин өршөлдөх. Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үздэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилахчтай явах газаргүй болсон. Найдвартай цэвцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа. Гэхдээ бид нар хизээч бизнес, хувийн бизнес ажиг хийж байгаагүй юм.